сайн судалж оруулж ирж байгаа гэж ингэж бас харж байгаа. Урд өмнө байгуулагдсан олон гэрээнүүдийн алдаа оноо одоо яг шүүгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол алдааг давтахгүй байх л ийм одоо нарийн судалгаанууд хийсэн болов уу гэж ингэж харж байгаа. Тэр утгаараа бас дэмжиж байгаа. Бас дараагийн нэг шалтгаан бол одоо бас ялангуяа энэ мал аж ахуй, хөдөө аж ахуйн салбарт байгаа одоо малчид бол ер нь ноолуур махнаас бусдыг нь бол хайж байгаа шүү дээ. Тэгээ энэ маань бол одоо бас эдийн засгийн эргэлтэнд орох нэ гэдэг ийм том хүлээлт энэ манай хөдөө аж ахуйн салбар малчид руу одоо малчтад гарч иж байна гэж ингэж бас харж байгаа. Одоо бид нар чинь жилдээ 20 сая арьсныхаа нэг 7-8 саяыг нь боловсруулаад үлдсэн бараг 1.2 саяыг нь бол 12 саяыг нь бараг тэр чигээр нь шахуу хайж байгаа. Ийм л одоо хаяад 10 жил болж байгаа ийм улс шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол би ахиц гарах юм байна гэж харж байгаа. Энэ дээр ялангуяа та бүхэн бас нэг тайлбар хэлээрэй гэж ингэж нэгдүгээр төсөө. Хоёрдугаарт нь хоёр асуулт байгаа. Яг нь Евразийн энэ хэлцээр толбогдсон одоо орсноор бидэнд бас давуу талууд гарч ирэх юм байна. Ялангуяа инфляц буурах тал руугаа бас нэлээд байх юм байна. Энийг би юу гэж харж байна вэ гэхээр ер нь та бүхэн яаж тооцсон? Ер нь одоо жилийн одоо инфляцийг тооцохдоо хэрэглээний сагсны нэг 400-аад бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс инфляцийг гаргаж ирдэг. Инфляц хэрвээ өндөр байх юм бол тэгэл Монгол банкны бодлогын хүү өндөр болол тэрийгэ дагаад арилжааны банкны хүү өндөр болол ингээл маш их сөрөг үр дагаврууд гардаг аа. Тэгэхээр энэ дээр ялангуяа тэр энэ 367 энэ бараа бүтээгдэхүүн маань Монгол улсын тэр инфляцаа тодорхойлдог 400 гаруй бараа бүтээгдэхүүн байдаг шиг би санаж байна. Тэднэртэй хэр давхцаж байгаа вэ? Инфляцид ямар нөлөө үзүүлнэ гэж та бүхэн тооцож байгаа вэ? Инфляцаа бид нар барьж чадах юм бол өнөөдөр 10% одоо цалингийн нэмэгдэл байдаг юм уу? Энэ бүхэн маань яг иргэндээ нэмэгдэл гэдэг одоо жинхэнэ утгаараа үлдэх юм байна. Тэгэхгүй инфляц ингээд тавиад алдаалах юм бол бид нар татвар төлөгчдөөс мөнгө оруулж ирэл нэмээлдэдэг инфляцтай идэгдээд ийм л юм байна. Тэгэхээр би инфляцийн эсрэг их том арга хэмжээ авах гэдэг нь удаа гэж ингэж харж байгаа. Энийг яагаад хэлж байгаа гэхээр зүгээр яг амьдрал дээр ярих сэлэнгийнхэн бол хойшоо гараад хямдхан бараа бүтээгдэхүүн аваад ороод ирдэг гэдэг ингээд зүйлүүд ярьдаг шүү дээ. Манай хинтийнхэн ч бас одоо бас Оросоос юм зөөдөг. Хилийн хойно 4500 байгаа наран засгийн тус өнөөдөр Улаанбаатарт 13-4000-аар зарагдаж байна гэдэг. Тэгэхээр би бол энэ ялангуяа үнэн дээр нэлээд өөрчлөлт гарах юм уу гэж ингэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр та бүхэн ямар тооцоол хийсэн? Хоёрдугаар энэ тамхины асуудал дээр та бүхэн нэлээд анхаараарай. Тамхи одоо нийгмийн бас нэлээдгүй анхаарсан зүйл болж байгаа. Тамхины хууль энэ өнөөдрийн Евразийн хэлцээр хоёр бол агуулгын хувьд бол мөргөлдөж байгаа. Нэгэн татварын нэг нь нэмнэ одоо байхгүй болгочих юм руугаа орж байгаа. Тэгэхээр та бүхэн энэ онцгой албан татварынхаа асуудал дээр одоо их хурлын тогтоол хэрвээ дагалдаад ингээ гараад ирвэл хизээ оруулж ирнэ гэж ингэж төлөвлөж байгаа вэ? Чаданбай их хоёр сайд. За инфляцийг тоос ашиглаж байгаа өрхөн хэрэглээний бүтээгдэхүүн сагсанд нийт 430 орчимд бүтээгдэхүүн байгаа. За үүнээс 239 нь импортын бүтээгдэхүүн байгаа. Импортын хамаарал өндөр гэсэн үг шүү дээ. Инфляц нөлөөлөл, импорт нөлөөлөл. Энэ Евразийн холбоотой хийж байгаа хэлцээрийн хүрээнд энэ инфляц тоос тордог 42 бүтээгдэхүүн байгаа. Энийн тариф тэг болно гэсэн үг. Гайлан татвар. Тэгэхээр энэ нөлөөгөөр инфляцийн дарамт 1%-аар буурах орон зай үүснэ гэсэн үг. За ингээд хэлцээр хамрагдж байгаа инфляц тоосгдох энэ 42 бүтээгдэхүүн тарифаас нэг өрхийн зардалд ингээд тооцоход 193,000 төгрөгөөр бууруулах өрхийн хэрэглээнд нөлөөлөл гарна. За ингээд энэ чинь статистикийн хорооноос манай 2024 оны жилийн эцээр нэг 997,000 өрх байна. Өрхийн зардлаа 193,000-аар үржүүлэхэд бид 192 тэрбум төгрөгийн зардал өрхийн зардал энэ худалдааны нөлөөгөөр буурна гэдэг юм тооцоо гарч байгаа. За нөгөө талаар тамхины хууль гайлын татвар буюу тарифын чөлөөлөлт Евразийн орнуудын бараа тамхи хамрагдж байгаа боловч онцгой албан татврын зохицуулалт Монгол улсын дотоодын бүрэн эрх байгаа. Тэгэхээр бид энэ онцгой албан татврынхаа хуулиар зохицуулалт хийгээд худалдааны тэгш байдлыг хангаад явчих бүрэн болцоотой. Энэ Евразийн гэрээ бол үндсэндээ олон жилийн хэлцээр, олон жилийн үр дүн Хөрлөбаатар сайд, Ган төмөр сайд, Учрал сайд ингээд 4 тэргүүн шадар сайд дамжиж хийгдэж байгаа ажил. Тамхины асуудал бол энэ сая гарч ирсэн асуудал. Гэхдээ дотооддоо зохицуулах болцоо бүрэн байгаа гэдгийг яг энэ асуудал хариуцж байгаа сайд нөгөө гишүүд мань ойлгоорой. Тэгээ тамхины хууль одоо зэрэгцээ хилцэж байгаа. Тэр тамхины хуулийн дотроо бид нар онцгой албан татврынхаа зохицуулалтыг хийгээд ингээд батлаа явчих бүрэн болцоотой.
баярлалаа. За арь ширтэй холбоотой асуудал дээр хариулт хийх үү? Хүнсэд аж ахуй юм. Гуравдугаар микрофон. Хүнсгүдэр чамны хүнсгүдэр хөнгөлдрийн яамны бодлого төлөлтийн газрын дарга боловсролын хидро төшвөний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэгэхээр Монгол улс одоо жилдээ нэг 15-аас 20 сая тонн малыг дотоодын болон экспортод эдийн засгийн эргэлтэнд оруулж байгаа. Тэгээ мэдээж боловсруулалтын төвшин одоо бид нар бол арьсаа бүрэн боловсруулж чадахгүй байгаа. За Евразийн хилцээр одоо ингээд батлагдаад явснаар бол экспортлох арьс шир болон арьс ширээр хийсэн бүтээгдэхүүнийг экспортлох том боломжууд гарч байгаа. За нөгөө талдаа бол бид нар гол нь одоо шаардлага хангасан стандартын шаардлагыг хангасан одоо түүхий эдийг нийлүүлэх гол зорилго байгаа. Тэгэхээр бид нар арьс ширээ одоо малын эрүүл мэндээс үйлдвэр угсаанаас эхлээд одоо энэ түүхий эдийн стандартын шаардлага хангах том боломжуудыг одоо яриа хэлцээрүүдийг үүсгэж энэ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн нийлэх тал дээр л одоо онцгой анхаарч ажиллана гэдгийг бас хэлье. За дээрэс нь арьс ширхээс За баярлалаа. Цэвэг доржийн туваан гишүүн. Идрот гишүүн тодруулах юм байна. Идрот гишүүн. За энэ хэлэлцээр маань төр хэлэлцээр 3 жилийн хугацаатай. Сая боловсролын даргын хэлж байгаагаар бол одоо бэлтгэл ажил хангана гэн. Хизээ хангаж хизээ нийлүүлэх юм бэ? Эдийн засгийн хөгжлийн яамны танилцуулган дээр бол одоо арьсан бүтээгдэхүүний одоо борлуулалт өшөө ингээд нэмэгдэнэ гэдэг. Энэ Евразийн хэлэлцээрийг миний гол дэмжих гэдэг гол шалтгаан бол ялангуяа хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүн. Өнөөдөр мах за нэг ламаас гэж ярьдаг ноолууртай нэг ямааны арьс за нэг адууны ширээ нэг дуртай дургу авч байгаа. Тэгэл хонь үхэр бол ингээ хаягдчихж шүү дээ. Тэгэхээр энэ дээр ийм бүдүүн тоймын хариулт өгмөөргүй байна. Хугацааг нь жоохон тавьж өгөөд яг юуг төлөвлөж байгаа эдийн засгийн хөгжлийн яам хариулах юм уу хэн хариулах юм. Энэ дээр одоо тодорхой хариулж өгөөч. Хоёрдугаар тэр тамхины тэр номын чимэг гишүүн нарын өргөн барьсан хуультай энэ асуудлыг бол холимооргүй байгаамаа. Засгийн газар энэ Евразийн хэлэлцээрээр оруулж ирж байгаа бол энийг дагалдуулаад оруулаад ирэх хэрэгтэй. Одоо надад энэ тамхи хэрэглэгчдийн Айгүйр саад. Манай уламжлалт хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспорт дээр арьс ширний зах зээл хүнд байгаа. Дэлхийн эдгээр энэ материалын сонголт бас хөөрөлчөөд нано энэ хөнгөн зөөлөн ийм шинэ үеийн технологи нэвтэрсэн материал хэрэглэдэг болчиход байгаа. Хамгийн гол нь Евразийн эдийн засгийн холбоонд орнууд маань сэрүүн бүсийн орнууд буюу уламжилт манай бараа хэрэгжилжсэн зах зээлийг байгаа. Уламжилт манай сав хөмсчээсэн арьс ширэнд хувцс хонор дээр их таатай ханддаг ийм зах зээл байхгүй юу. Тэгэхээр энэ зах зээл рүү л одоо бид нар тэмүүлж энэ арьс ширийн салбарынхаа өнгөрсөн хугацаанд хийсэн бодлогын хөрөнгө оруулалт технологийн шинжилгээг л зах зээл гаргаж дэмжихгүй бол яг ийм байдалтай л байгаа. Хайсан хэврээл байна. Тэгэхээр бидэнд юу хэрэгтэй нэгвэл зах зээл хэрэгтэй байна. Энэ орнууд 10 тэрбум долларын хөдөө аж ахуйн гаралтай түүхийдийг бүтээгдэхүүнийг импортлж байгаа зах зээл. Тэр 10 тэрбумын зах зээл дээр л манай энэ арьс шир ноос ноолоор орно л гэсэн үг. Өрсөлдөнө л. Тэгээ яг нь ноолор бол яг вэ тэртэргүй эзэнтэй. Яг арьс ширтэй холбоотой юм асуухад би бол гол юм нь энэ юм байгаа юм байна. Цэрүүн бүс рүүгээ арьс ширээ гаргах гэдэг юм байна. Тэгэхээр яг одоо би тоо хэлээд байгаа шүү дээ. 20 саяынхаа нэг 7-8 сая 10 саяыг нь боловсруулж байгаа, үлдэж байгаа 10 саяыг нь хайж байгаа. Хайж байгаа 10 саяасаа хэдийг нь боловсруулах, ийш нь гаргах гэдэг төлөвлөгөө юм байгаа юм бэ. Тэгэхээр яам нь бэлтгэл ажил хангана гэдэг. Нөгөөд эдийн засгийн хөгжлийн яам болохоор арай бас л бүрхэг юм яриад байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр хоёрдугаар энэ тамхины хуулийн дээр та бүхэн хоёр хуулийг холиод байх хэрэггүй. Засгийн газар хэрвээ Евразийн хэлэлцээрээр 6 улсын тамхины гайлын татвар тэгэлж орж ирж байгаа бол тэрийг онцгой татвар дээр нэмээд балансыг бариулнаа л гэж байгаа бол яг одоо энэ хүндсэн асуудлаараа дотоодын төсөл оруулж ирээд тэр одоо ном журмаараа яваад тэрний ард дээр тамхины энэ хууль нь ажиллах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол энэ олон бичиг энэ олон Инхойр саад. Засгийн газар Евразтай их гэрээ тамхины хууль хоёрыг холж байгаа зүйл байхгүй. Нэг нь засгийн газрын өргөн барьж байгаа, нөгөөх нь гишүүдийн өргөн барьж байгаа хууль яг энэ асуудал дээр л давхцаж байгаа зүйл гараад байгаа. Хэрвээ энэ гэрээс эцлэн сойрхон батлагдсан нөхцөлд
энэ гишүүдийн өргөн барьсан тамхины хуультай холбоотой зохицуулалтын асуудал байна. Тийм орон зай бидэнд байна. Онцгойлонтойроо зохицуулах болцоотой тул энийг энэ гэрээтэй хольж асуудал хандуулахгүй гэдгийг дахин хэлье. За арьстай холбоотой энэ байгаа юм. Арьсны зах зээл дээр бид ноолуурын асуудлыг шийдсэн, ноос шийдэгдсэн, тэмээн ноос шийдэгдсэн, сарлагын хөөр шийдэгдсэн, хоньны ноосоо бид хаяхаа болсон. Үйлдвэрийн өргөтгөлүүд. Одоо арьс шир дээр ямааны арьс, ноолууртай ямааны арьс асуудалгүй явж байна. За өвхрийн шир, адууны шир, тэмээний ширийн асуудал шийдэгдэж байгаа. Одоо Дархан аймагт галлагены том үйлдвэр орж байгаа. Энэ бол манай дотоод жилдээ гарч байгаа нэг 400-аас 500 мянган ширхэг энэ бодын ширийн асуудлыг тэнд шин төрлийн бүтээгдэхүүнөөр оруулна. Одоо уламжилт бүтээнс гадна шин төрлийн бүтээгдэхүүн хийх тэр зах зээл рүү явна. За хамгийн асуудал бол хоньны нэхий байгаа. Хоньны нэхийгээр зөөлөн савх хийдэг. Тэгэхээр энэ савхан эдлийн гол зах зээл маань хой цэрүүн бүс байхгүй юу? Тэгэхээр тэр цэрүүн бүс рүү бидний дамжилтаа гарах одоо суур одоо боломж байна. Манай савх зөөлөн савхан эдэл буюу хоньны арьс ингэж бүтээгдэхүүн бол тэр зах зээл гаргах гол болцоотой байна.